Аварга том түүртэл. Оо, ямар гүүргийн юм бэ? That's crazy. Oh. За, сайн байна уу, Ганхүү ахаа? Сайн уу? Би бол нэг тийм аймар орилж морлоод идэх хүн биш ээ. Yo, what the fuck? Чи vlog штэ. Тийм үү? Хаашаа явж байгаа? Би зүгээр зураг авал. Үгүй, бичлэг байхгүй. Чи хаашаа явж Вьетнамын Фукок гэдэг арал руу явах гэж байна. Тийм. Цуг явна те хэдүүлээ. Тийм. Одоо эхлээ хоол идэх чинь те. Тийм, дуртай YouTuber-тайгаа явах гэж байгаа, аймар баярлаад байна. Тийм үү, чиний мөрөөдөл биелж байна уу? Yes. А, энэ яг гоё юм тий. Аа. Оо. Оо, энэ чинь хурдан юм биш тэгвэл. Хол алхдаг тийм gate-тэй газруудад ийм мундаг юмтай аймар амар байд юм. Вау. Энэ цэнэ хэр барьд? 2 хоног барьчихна. 2 хоног оо. Цэнэглэхдээ нэг 2 цаг цэнэглээ, тэгээд барихдаа нэг 2 хоног. 1 2 3 яа. Өө чи яаж түрүүлж яваад байгаа юм бэ? Чи яг адилхан мэт дээ. Ой, арайч дээ. Oh, come on, man. Ийм үү. Одоо тийм сэтгэл байх даа одоо тэгээд. Дулаан орон руу явж буй түмээ маш их тоглолттой онгоцондоо суусан билээ. Сайн бүр нисэж байхдаа уйдаад нисэж байхдаа зүгээр гараад нэг жоохон тоглолцдог юм уу гэдгийгсэн чи арай бас арай л өндөр байгаад байна. Nice, look at that. Oh my God. Damn. Чинь ямар халуун юм бэ? What the fuck? Money exchange хийсэн чинь ингээд онгийн саятан болцсон. 10 10 сая болт юм байна. Тэгээ эдний should be enough. За, where we at? Yo shit guys, we in Phuket. Цагаараа ирсэн юм шиг санагдаад байна. Яг ингээд өвөл байж байгаа 6 цаг ингээд шууд зунлон ингээд нисч ирсэн ингээд 100 хүрээд ирсэн юм шиг. Ямар гоё өнгөлөг юм бэ? What? Одоо нэрээ Вьетнам хэлийг яг амьд чихээрээ сонсч үзэх нь шүү дээ. Паспортныхаа зургийг гаргастаа дараад. Одоо hotel руу явах юм байна. Автобусандаа сууцсан нэг 50 минут очино гэдэг чинь 32 градус нэг одоо гадаа. Орн 5 star hotel гэсэн тийм анда. Yep. It's crazy. Чи гоё ёлк молк байдаг юм байна. Ерөөсөө юм шинэ жилийн уур амьсгал байхгүй байгаа мөртлөө ёлкнууд тавьсан байх юм. Аймар халуун байна. Корона гэж нөгөө нэг Пяо корона гэдэг байгаа юм бас. Тэр юу юм? Одоо наа чи казино. А, казино юм. Гэснээ бас hotel нь. Вау, энэ арайн дотор ёлк тасцсан байна. Энэ манай hotel зүгээр галзуу том юм байдаг наасаа. Казино өдр байна. Damn. Мөнгө алдах үед. All in, all in. Bro. Damn. 5 star hotel үүд чинь аймар сүртэй, аймар үнэтэй oil нууд hotel дотор байдаг шүү даа. Энэ бол яг oil үнэртчлээ. Аймар үнэртэй. Bro, look at this view. Чи энэ view хараад bro. What the hell? Yo, that's crazy. Welcome to Yo. Энэ cake юм уу? Welcome plate дээр дээрэс нэм хөөрхөн юм strawberry. Guys, this is absolute. Хоёул тэр доошоо очиж шууд сэлж болно юм даа. Hell yeah. Ийм сайхан газар үзэх завшаан олддог юм байна. Cheesecake байна. Анда мань өлссөн байсан байна. Хойлоо явж юм идэ. Coconut юм шүү дээ. А, энэ бол ингээд дан шоколад юм байна. Yeah. Энэ араа bamboo stick-ээр барьсан гэр биш house. Аа, аа. Yeah. Good morning. Йоо, галзуу унтлаа. Энэ өрөөнд AC-тэй тэгээд аймар гоё сэрүүхэн онолоо. Тэгээд гадаа болох нараа гарцсан байна. Damn. Чи далай харагдаж байна. Өглөөнийхөө цайнд орно хэдүүлээ. За, суши байна. Кимчи байна. Bakery stuff байна. Гадаа нь хүртэл тэр үргэлжлүүлээд буфет нь ингээ үргэлжилдэг юм байна. Look at the view, guys. Damn, that's crazy. Нэг ийм газар өглөөнийхөө цайг ууж байна. Чи ингээ өндгөө ийм runny идэх дуртай юу? Би бүр ингээ өөрөө идэхдээ бүр I pop the yellow shit. Why? It's good. Yo, deep machine. Dip machine чинь triceps тэгээд цээжний доод тал руу ордог. Тийм. Мэдээгүй шүү дээ. That's crazy. Tricep байсан байж тээ. Йоо. Хүү, tricep байсан. Энэ яг хажууд нь spa байдаг юм байна гоё. Дасгалаа хийчээ spa д орчихоод цаашаа явснаа юу бассейнд орох боломжтой. Pool, open pool байсан. За сууч. Өнөөдөр нороо хийж. Ер нь хийхээсээ хийхгүй нэ. Одоогийн байдлаар Монголоос ирээд жин айгуу унтжээ. 107 болчихжээ. Гэхдээ аялж байгаа ч гэсэн ингээд дасгалаа хийгээд яваад идэв юм уу те бай? Тий. Манай эхнэр надад цаг нь гаргаж. Аа, зөв. Монголчуудтайгаа зөндөө таардаг юм байна. Намайг үздэг хүүхдүүд энэ чи ингээд байдаг чи. Сайн уу? Сайн уу. Намайг үздэг юм уу? Бичлэгээр ингээд гоё скриншотлж те. За би дараа нь YouTube руу орох. За. Хүн ингээд mentally тэ дээрээс нь physically ингээд сул дорой байх юм бол хүн naturally цаанаасаа ингээд anxiety-тэй болдог гэнэ. Одоо нөгөө нэг anxiety гэдэг чинь өөрөө нөгөө survival mechanism байхгүй юу? Туулай чинь өөрөө high anxiety animal. Яагаад гэхлээр нөгөө нэг survival instinct нь өөрөө угаасаа тийм байхгүй юу? Угаасаа нөгөө нэг юм юмнаас айдаг болохоор амьд үлддэг юм байхгүй юу? Хүн ингээд хэрвээ mentally дээрээс нь physically суг байх юм бол далд ухамсартаа subconsciously өөрийгөө суг гэдгээ угаасаа мэдж байгаа. Ингээд би дасгал хийнэ гэж хэлсэн ч гэсэн хийдэггүй гэдгээ угаасаа мэдж байгаа. Ингээд өөрөө өөртөө угаасаа үнэнч байж чаддаггүйгээ мэдж байгаа болохоор цаанаасаа л хүн өөрийгөө сул дорой гэдгийг мэдж байгаа болохоор ингээд өөртөө итгэх итгэл нь бүр ингээд аймар low байдаг. За жинхэнэ Вьетнам залуу болсон. Айлд орж ирсэн, одоо ингээд хэдүүлээ гоё түр хийнэ. За хангал дүүгийн маань төрсөн өдөр. <gasps> Йоо чи сэлж үзсэн юм уу бро? Сэлж үзээгүй л шижиг хүрээ. Хугацаа орхон хаана байна? Залуу болсон юм шиг байна. Өглөө байсан. Ийм lake байна. Хоёр намайг үзээд тэр удаж байгаа. Хийж эхэлснээс ч л хойш 10,000 дагагчтай чинь л их. Пөө чи тэгвэл бүр OG юм биш үү? Чи намайг хэр удаад үзэж байгаа? Жил түмээ аймар гоё бичлэг хийдэг гээл тэгэл үзсээр байгаа л бараг гоё юмсан дөө. Аа, хангал намайг маркетлж өгсөн биз дээ. Чи намайг хүмүүст хэлж өгсөн юм уу те? Ахан дүү бас намайг үздэг гэсэн тийм ээ. Миний дуртай бичлэг чинь юу вэ? Japan snack те. Japan snack уу? Тийм. Нөгөө нэг найз охинтойгоо хийдэг үү? Тийм. Тэ. Чи нэрээ ч үзээсэн. Чи эднэ штэ. 5 настай. Түк түк тэр бас хамаагүй дээр байдаг юм байна таксигаа бодвол. Энэ үнэгүй ногоон өнгийн автобус явдаг гэж юм хаасаагүй. Вау. За shrimp авсан хэдүүлээ. Shrimp-ийг амсч үзье. Тэгснээ би нөгөө squid авсан. Squid Games-ийн нөгөө гол дүр гэж. Миний сүүлд амссан squid ийм аймар заншлууртай байгаагүй юм даа. Shrimp амслаа, shrimp taste. Аймар гоё. Энд чинь ингээд зүгээр хотэл доороо төгөлдөр хуур тоглолт юм байна. Яадаг торт вэ хангалаа? G class. Аа, яа. G class, алтан G class тэ. 11 нас хүрсэн гэж байгаа шүү дээ, тий. Тэгэл маргааш одоо парк дээр өстө аймар гоё тэмдэглэнэ тий. Тий. Happy birthday, dear honey. Happy birthday to you. Оо. За идэх юм болдоггүй. Яг л зүгээр л дээ. Оо, энэ чинь А надад чи онгойлгох юм шиг. А chocolate энэ. За. Хаана онгойлгох? За одоо яг вэ наач яах вэ? Энэ хийж болох вэ? Бүгдийг идэх гээд байгаа. За сайн байна уу Ганхүү ахаа? Сайн уу? Бусад паркуудыг бол нэг удаа төлбөрөө төлөөд тэгээд all inclusive бүх юм free. Тэгээд ямар ч ойчор байхгүй. Тэр нь гоё юм тий. Тэгээд яагаад хүүхдүүд ийшээ ирэх дуртай байна гэхээр бүх тоглоом дээр ямар ч ойчоргүй учраас. Тэгээд орой гоё 7-оос гоё шоутай. Оо тийм үү? Оо супер шоу. Бээжин Universal очоод нэг тоглоом дээр тоглосон чинь 2 цаг оршиж Тийм шүү дээ. Тэгэхээр тий одоо гэр бүл сал гэвэл Хонконгийн Disneyland ор гэдэг шүү дээ. Та бүхэн бас ийм гоё аялалд гэр бүлтэйгээ явахыг хүсэх юм бол за үүргэвчтэй аялал гээд компани байна. За энэхүү аяллын компани болохоор Бангкок, Фукок, Натранг, Бали гэх мэт газрууд руу хамгийн боломжийн үнээр та бүхнийг аялуулж байгаа юм байна. Гэр бүлтэйгээ найз нөхөдтэйгөө ойр дотныхоо хүмүүстэйгээ дулаан орон руу аялаасай гэж би хүсэж байна. Бүх дэлгэрэнгүй мэдээлэл болон энэ Instagram аккаунтны линкийг би доор description хэсэг дээр тавьжээ. За тоглоомын газар гэдэг тэгж чинь. За ёо энэ одоо яадаг тоглоомтой газар вэ? Аа? Ёстой алаа хийсэн. Аймар фигурнүүд байна. Бид хоёр шортоо тайлал дотор нь байгаа дөө. Хүн багатай газар чинь ямар амар байдаг юм бэ? Сүүлд Бээжин рүү очсон бүр ингээд шавцсан. Дотор нь юм үзэх гэхлээр бүр ингээд аймар олон хүмүүстэй байгаад байдаг. Тэгэл аймар ядаж байхад халуун. Па ёо тэр араа. Тэр дээр шууд ингээд нэг water park ингээд харагдаж байна. Ёо хөл нүцгэн явсан ямар эвгүй юм бэ? Я буцаж штэ. Оо энэ залуу чинь бол аймар сэлдэг юм байна уу? Яа, би л аймар сэлдэг биш. Оо, хүрж гин, хүрж гин. Өө, та хоёр өстө яг хүрч гин те? Яг хүрч. Яг сайн бид. А би өөрийгөө хүрч та. Арай л бүтэхгүй би наа болохгүй юм байна. Excuse me, one coconut. Two coconut. Хоёр. Wow. Thank you. What? Yeah. Энэ дотор нь сахар энэ тэр нэмдэг юм үү те? Нэмэхгүй. Just Энэ угаас хараа өстэй. Энэ угаас ийм sweet юм уу дотроо? I think so, yeah. That's crazy. Wow. Дээрээс нь нэрнгэс арай нэг чихэр нэмсэн юм шиг аймар тийм гоё sweet юм те. Аймар refreshing юм байна. It's really refreshing. Wow. За, энэ ингээ парк нь болохоор юм нийлцэн байдаг юм байна. Нэг талдаа юм water park, нөгөө талд нь болохоор ингээд галзуу уулган энэ тэр байдаг гэж тэгж байна одоо. Тэгээ галзуу уулган дээр нь сууж үзнэ. Наршихаар юм байна, борлохоор юм байна. Би бол нэлээд борлож байгаа байх. Гэхдээ гол нь дэ битмэн сайн фармлж байгаад одоо буцаад Монгол руугаа явъя гэсэн л плантай байгаад байна да. Чи ингээд манай парк дээр байдаг шигтэй гоё юм ордон байна. Би одоо ингээд гадуур шалдан явж байхад ингээд хэн ч над дээр ирнэ, одоо хэн ч намайг харахгүй. Би ингээд Вьетнамд гадаа яаж ч мангарцсан хэнд ч хамаагүй гэж бодонгуут аймар гоё санагдаж байна бүр аймар хаз жаргалтай байна. Ингээд хэн ч намайг танихгүй болохоор ингээд аймар гоё чөлөөтэй байж болдог. Хүн танихгүй байх чи аймар гоё юм биш. За, хангалдуу юу идэж байна? Chicken burger. Chicken burger юм уу? Вау. Аймар гоё нүү. Иддэг юм ал идлээ, нэг аймар сүртэй. Сонирхолтой бол идсэнгүй зүгээр юм shrimp burger авч идлээ. Тэгээд fries, mozzarella stick тэгэл болоо. Энэ аварга том түүртэл штэ. What is this, bro? Аварга том түүртэл, аймар том түүртэл, bro. Та нар ийм том түүртэл харж ирсэн үү? Энэ чи юу гэдэг вүлээ? Дугуй. Та нар ийм том дугуй харж ирсэн үү? What? Say what? Анда чи ийм том түүртэл харж ирсэн үү? Damn. Тийм түүртэл байдаг шүү дээ. No way. Yeah, байдаг байдаг. Жинхэнэ амьдрал дээр амьд уу? Yeah, байдаг. What? Африк. Африк хотод? Африкийн нэг улсад байдаг. Улсад аа. Ийм том уу? Бүр яг амьд уу? Үгүй. You dumbass. If I remember correctly, дотор пингвин байгаа. What? Нээрээ юм уу? Yeah. Are you capping, bro? Why you capping? Энэ дотор пингвин байна гэдэг юм манай найз. Байгаа байгаа. This guy capping, bro. Шал худлаа. Ийм халуун газар пингвин юу гэж явж? Пингвин байна шүү дээ. Пингвин байна шүү дээ. Хөө, пингвин байна шүү дээ. Тэр яагаад байна? Эд нар ингэж зогсдог нь яаж байгаа юм бол? Яагаад заавал ингэж гараа ингэж ийм байрлалд аваад байгаа юм би жоохон ойлгохгүй л байна л да. Яагаад ингэж юм бол мэддэг юм байна уу, guys? Аа, ямар гүүргий юм бэ? Тэр араа хоолж штэ. Сурвалжлагч Түмээ миний би өнөөдөр ингээд та бүхэнтэй ингээд аймар гоё fish aquarium-ийн түүр хийнэ. Загаснуудын нэр хэр мэдэх вэ? Жоохон. Юу гэдэг загас вэ энэ? Сайн уу, сайн уу? Энэ ингэж уснаас доошоо ингэж гулгадаг нэг ийм галзуу уулга. Гэхдээ энэ их аймар шалихгүй байх гэж бодож байна л та. Энэ ерөөсөө шалихгүй байх. Би ер нь иймэрхүү юмнаас нэг айдгүй юм л та. Гайгүй л байх гэж бодож байна. Энэ шалихгүй байх уу? Oh my God! Хамаг гутал нь орчлоо штэ. За, bye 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 bye. Scheiße! Scheiße! Bruder, was für eine Scheiße, Digga! Ah, ich schwöre! Bruder, was für eine Scheiße! Ah, Digga! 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 Oh! Oh! Зөөлхөн юм байна уу те? Цаана нэг аймар нэг эвгүй галзуу уулган байна. Би бол тэрийг шалихгүй л гэж бол нэг тийм аймар орилж морлоод идэх хүн биш ээ. Yo, what the fuck? Oh no! Oh my God! Yo! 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 Өө, тэр араа тэр цаана Love Bridge гэж байдаг гэнэ. Хайрын 3 сая дон. Ямар ч тохиолдолд хүн дуртай мэргэжлээ хийвэл хүн амжилт гаргадаг тий. 140 мянган төгрөг.